Ерөнхий сайдаа багаар нь дэмжээ. Одоо оюун эрдний засгийн газрыг бол маш сайн ажиллаж байгаа гэж бодож байгаа. Үнэхээр хариуцлагатай ард түмнийхээ гэсэн сэтгэлгээтэй ажиллаж байгаа гэж бодож байгаа. Сэтгэл бол бүрэн дүүрэн ханамжтай байгаа. Үр дүнтэй байхгүй юу. Одоо энэ дээд бүр дэмжээ чааш нь бүр ажлын нөгөө хийж байгаа ажлуудыг бүгдийг гүйцэд хийх ёстой байхгүй юу. Тэгээ залуу хүний хувьд тэ аюугаа эрч хүчтэй өшөө цааш нь бодол юм хий гэсэн бодол санаа зөндөө байдаг бах. Тэр бүгд нь хэрэгжээд тий манайхан дэмжиж хийгээсэй л гэж бодож чинь. Би бол аюу дэмждэг. Хийсэн бүтээсэн маш их олон ажил байгаа. Тэр бондуудыг бүгдийг ил гаргаад тэр авсан бүх хүмүүстэй өөрийн намч гэлгүй бүгдэнтэй нь ингээд эрх тэгш хариуцлага хүлээлгэж байгаа. Ковидын үед авсан арга хэмжээ байна. А бид нарыг эртгэлрүүлэгт нийтээр нь хамруулахад тэр ажил айгүй үр дүнтэй санагдсан. Түрүү түрүү чи юунууд бодвол илүү сайн ажилласан гэж бодож байгаа шүү дээ. Ард түмний ялалт. Монгол ардын нам.